Миний хүн хайчих байгаа илээ. Тэ? Явах гэж байгаа юм уу? Үгүй би өнгийн. Аа, тийм үү. Аа. Аа. Аяллын юмнуудаа бэлтгэж байна. Ялаагүй. Энэ майхнууд. За юу. Энэ нэг хөөрхөн жижигхэн хүүхдийг хэсэг памперсыг авч сэврээж байна. Би тэгвэл энийг. За, Дарханаас Хөхсгөл чиглэлийн аялал 2026 оны зуны аялал эхэллээ, тэ? Энэ хөөрхөн шамбагар шар эмээг хараач ээ. Ямар аймар өндөр юм бэ? Эндээс одоо гоё. За, буугаараа уначихна шүү. Харин чи ямар нэртэй газар зогссон байгаа билээ? Ямар нэртэй газар зогссон байгаа билээ? Аа, удахгүй төлөөг нь даваа орох юм байна. Ачаагаа арай гэж бахдалаа. Машин бүр дүүрэн хойшоогоо гэдийчлээ, тий? Гэдийхээ. Машин байна уу? Машин. Байна уу, байна уу? Машин байна. Машин байна. Нуудас гоё юм биш үү, тий? Өө, шаттай орох юм зогсож. Энд аль нь энэ том бузагдсан энэ юм уу, тий? За, Одоо бууз идэх юм. бууз идэнэ. Бууз идэх. Бууз идэнэ шүү. За, миний Яг буу. 70 гэж хэлсэн. Аа? Яг 70 гэж хэлсэн. Бууз их иднэ гэсэн үг. Бууз. Цэлүүхэн унтсан шүү. Аа? Цэлүүхэн унтсан. Манай машины артал бүр ийм аймар. Явж байна. Төлөөгийн давааны шорлого. Ямар вэ? Гоё. За, одоохон Гэхдээ өөхтэйс юм тийм юм. Тэмцэгдсэн энэ хэсгийг нь ич болох юм уу? Аа. Одоо бууз идэн тийм. Хэдэн бууз авсан? 8. Аймар том юм байна. Зүгээр нь үү? Буузаа хүлээж байна. Тэгээд Мм. Би явахдаа амсаа тарж болох вэ? Болно. Гэхдээ одоо яах юм бэ? Би мэдчих. Шорлог дажгүй байна. Тэр нэг хөөрхөн. За манай 8 болов. Хэн хэлээлээ 8 бууз маань энэ гадаа авсан. Ее, би натүүлээ. За алдарт төлөөний давааны бууз ийм байдаг юм байна. Гурилных нь зузаан хэсэг жоохон түүх юм шиг. Okay. Одоо чинь. Б. Шөнө даарсан уу? Daarаагүй. Daarаагүй юу? Өнөө шөнө хэнтэй унтах юм? Ээж аав. Үгүй нэгийг нь сонгоно штэ. Би сая аавтай унтсан чинь одоо би ээжтэй унтна. Харин Цэнцгэрийг аавтай ч унтуулаад Сэлүүн гурвуулаа унтахгүй бол Сэлүүн Цэнцгэр хоёр нийлэхээр айгүй хэцүү юм лээ. Бүлцээтлээ унтж юм байхан дотор. Хой! Тэр одоо унтлаа. Хой! Одоо айргаар шавшуулна шүү заа юу. За айрганы чийрэгжүүлэлт эхэллээ. Хүйтэн байна уу Сэнзэхээ? Одоо чи тайлах юм. Тайл тайл. Оо тэр шамбагар шарын Яасан? памперсыг тайлах гэсэн юм шүү. Яа яа тэр өнгөрсөн. Зэ малка. Чи зэ сандал дээр байна би дараа. Энэ ёстой урамтай юм аа. Шал тал гээд. Хэцүү. Ялаагүй газар гэж байдаггүй юм аа. Баяртай. Би бүр энэ гудам хүртэл ингээ авсан байгаа. Аймар. Аймар. Яагаад тах юм. Энэ ухааны юм. За харин ус гэдэг. Жоохон Гүг цайгаа чанаа штэ одоо. Болно. За энийг зайлч. Хи хи. За болоо. Хөлдөөнө гээл хийсэн шүү дээ. Баяжл ямар ч хөлдөөстэй л Маш өгч. Энэ нь буулгачих тэгвэл. За манай хоёр тэнд тоглож байна. Аа. Зөө зөө. Гол бүлээхэн байна уу? Аа, жоохон нийтэн хөдлөөр аргал аргалсан юм байна. Тийм үү? Лоо норгосон юм уу та хоёр? Норгоогүй юу? Норгоогүй. Халууцаад байвал норгоорой зөө. За, бид хоёр одоо автобусаар явна. Энд ямар гоё элстэй юм те. Аа, миний хөл гацлаа элсэн. Чи энэ хавиар гიშгэ цаашаа чи аягүй гүнзгий шүү. Аба. Мм. Тийм үү. Аба. Аа. За. За, манай хоёр хүүхэд. Одоо шавар элсээр тоглож өгч юм даа. Энэ ээж Аав нь үзээд өгөх үү? Тэр гүнзгий нь үзээд өгөх үү? Өө, ийшээ аягүй гүнзгий юм биш үү? Ийшээ оролдохгүй юм биш ороо. Хүүх. Хөөе, тэнцээгээ ийшээ явж болохгүй шүү. Харин ийшээ. Мм. Та хоёр эндээс ийшээ яволдохгүй юм биш үү? За, кемпинг тур хийе заяа. За, энэ манай унтлахын өргөв. Ингээд тавуулаа унтдаг унтлахын өрөө. Энэ манай гал тогоо. Гал тогоон дээр одоо банштай цай хийж байна. За, тэнд жижигхэн нөхөр тэргэн дотор унтаж байна. А энэ бас гал тогооны үргэлжлэл хөргөгч. Нарны самбар. Тийм, нарны самбар. За, тэр болохоор манай ариун цэврийн өрөө. Ингээд дотор нь дүүшинд ч орж болно. Дотроо тийм нойл тавьсан. За, энэ болохоор манай агуулах. Арай гэж юмаа багтааж ирсэн. Ингээд дээр нь хүртэл юм ачаа тавьсан. За, эндээ 2 хоноод тэгээ цаашаагаа Хөвсгөл рүү яваад мөрөн хатгал чиглэлд явна. <laughs> За, тоглоом энэ тосоод авчлаа. Хоёр том болохоор тэнд шавраар тоглож байна. Ингэж тоглох боломж гардаггүй юм чинь сайн тоглоод ав гэд усны хувцсыг өмсүүлээд тоглоом өгөөд шавран дунд хаячихсан. Хөөрхөн тоглож байна. За, эндээ ийм гоё голтой. Аа, тэгээ тэр хийлдэг бассейныг дүүргээд оруулъя гэсэн чинь жоохон худлаа юм шиг. Тэрний оронд тэр шавраараа тоглосон нь илүү дээр юм байна. За, ингээд ийм эвгүй их нүсэр ачаатай арай гэж багтааж ирсэн. Аа, хөргөгчөө харуулъя. За, энэ болохоор хуурай агуулга. За, түрүүн нөө явсан. Одоо ингээд дахиад хөлдөж байна. Тийм дотор стейк, гурил, бантангийн гурил, банш. Машиндаад ингээд вакуумдаад хэвчээ. Одоо ингээд хугалаа шууд бантан бэлэн. Тэгээ орой энэ стейкээ шарж идэнэ. Одоо энэ баншаа идэнэ. Стейк хийх масло, стейкэн дээр тавих сир. За, тэгээд энэ дотор болохоор дандаа хөшиглөсөн мах байгаа. За. За, та энэ чадварыг хэзээнээс эхэлж ингэж хөгжүүлж эхэлсэн бэ? Ер нь удаагүй жил ч хүрээгүй юм дөө. Би өөрөө юмд их амархан юмны учрыг олчихдог чадвартай юм байна. Тэгэл дорно. IQ сайтай гэж ярьдаг шүү дээ, тий. Тийм. Тийм л хүн юм шиг байгаа мó мэдэхгүй. Хүмүүс л хэцүү л байдаг юм болчтой шүү дээ би. Өөрийнхөө шүр мушур дорно. Гулээш мүлээш дорно. Стейк мстейк дорно. За, өнөөдөр стейкний чадварыг чинь түгэх үзсэн шүү. Үз үз. Наад чинь ингэж эргүүлж хийдэг юм уу те? Тий. Наад нэг тат нэг дэгээ шиг юм нь юу юм? Аль газаа нэмж хастай. За, шүдэн цаануулаа. Чүдэнз танай дунд хүү чинь тараагаад тэнд хаячихсан байна. Чүдэнзээр яа тий. Энэ дээр очлуур байдгүй маа. Аа, ямар. Манай хоёр тэнд ингээд тоглож байна. Энэ холбоцсон байгаа юм уу? Тий. Жижигхэн нь болохоор энэ хажууд ингээд өөрхөн сууж байна. Нөхөр болохоор энд баристагаа хийгээд сууж байна. Би болохоор бүгдийг ажиглаж. За, би л наадах чи ёстой ажиллаж чадахгүй юм. Тийм, чадахгүй. Усаа хийцэн юм арай. Усаа хийцэн байх шүү дээ. Зүгээр хэлээ өгчээ шүү. Хийцэн шүү дээ. Яа, та хоёр гоё юм уу? Хоёр гоё юм уу? Гоё юм уу? Миний хүү гоё юм уу? Пэдгэрээ. За, одоо оргиж гарах уу? Болоогүй юу? Арай болоогүй. Аа, буцлагч. Байна уу? За, хэсэг наранд очих заяа. Тэгээд дулаацсан. Сүүдрэлд орохгүй. Үу, лээд наад ямар хүн бариад авах юм. Аа, миний охин тэр хувцснуудаа ав. Тэгж байгаа энэ дээр суучих. Өөрөө хувцснуудаа өмсөн шүү дээ ав. Нааш бид хоёр тэр ор хийлгээд өгье. Орон дээр очиж суучих заяа. Энийг тасаад уу? Тийм. Тэр тэгээд гадуур хэсэг тэгээд. За, ингээд дуусаа. Дунд хүү аавтайгаа усанд явсан. Аршаанаас очиж аршаан авах гээд явцсан. Бид гурав энд майхнаа хараад юмнуудаа хараад л байж. Тэр хоёр ирж байна 8. Энэ хоёр хаанаас салж орж ирэх юм бол доо. Ирсэн. Ээ, тэний хөөрхөн бор юм. А? Юу гэт. Та хоёр дээгүүр салж орж ирэхээ мэдэхгүй жоохон хэтрээ явчих үгүй юу? Хоёрыг тийш явах юм бид гурав харсан шүү дээ. Яг орилоод даллаад. Би энд энийг уугаад үзсэн янз. За. Өө чи яа та. Хөөх ямар гоё юм цамцсан шүү дээ. Мө шар амтай. За тэр нэг хөөрхөн юм яасан бэ? Яасан юм? Нойр сая унтсан байсан. Юу хөө хөө. Яа ямар юм. За энэ бас ёстой гоё хөлөрсөн гоё янзын гоё хүүхдэн байна даа. Ямаага хийсэн юм бэ? Ууж үзэх үү? За үзье. Оо тийм үү. За ууж үзье. Ямар хүйтэн юм. Энэ буцлахгүй шууд уучж болно үстэй тий аршаан юм чинь. Одоо надад л Юуны аршаан бэлээ? Ходоодны. Энэ утсын тавихаар тусч. Ходоодны. Гоё юм уу? Нээ сэгсэл үсэн хойш нийлээд өгөөч нэг үйл юм. Унтсан юм уу чи? Унтсан. Аа. За хүй хүй хүй. Одоо гар бариад бугуй бариад. Яагаад? Мэдэхгүй. Хой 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 энэ халуун шүү. Хараа ийм халуун юм байна. Харж байна уу? Ийм гоё стейк. Эцээ би. Эцээ би. За энэ аягаллаа. Тэгээ нэг нэг талх шараа тавьчих төхөө. За энэ талхаа шарна. Энэ алсаа. Юу? Наа чи янз. Гал нь жоохон ширэгдсэн үү? Тийм бэ. Мач. Яа. Наашаар. Мач. Унтраач уу? Унтраач. Алгада олцсон нэг. Хэнлэгда. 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 Мич. Оо. Нама нама. О, энэ болоо. Аха. Яй. Ээжи, тэр алцны тул цав цагаан гэж сайн харагдаагүй. За За. Би Би байж байгаа. Одоо тэр бясалгыг яаж гэсгэхийг нь хар л даа чи. Би. Хараа цэнцээ хэнийг хараа. Би. Аа да. За за болох болох анаа чинь болох. Пэмбэлзээд байна. За, Алекс ширээгээ засчих за юу. Мм. За. Энийг авч надад ширээ өгч. Ма. Энийг зүсүүлэх юм уу? Яаж нь зүсээд өгөх үү? Өгөрцөөгөө мартсан байх юм. Оо тийм шүү дээ. Хүний нэг өгөрцөө идэх хэрэгтэй шүү дээ. Том дээр. Талх ёстой гоё болсон байна. Тийм үү? Мм. Сийртэй. Яасан? За орой топпоки юу цэвнэ. Би бол тэрийг асаагаад дээр нь тавьчих бол чадна. Сэлүүкэд зүгээр мах хариултад үзэх үү? Гадаа ингэж хоол идэхээр ямар вэ? Гоё юм. Гоё юм тий? Тийм. Би бин рүүгээ яагаад энэ хоёр аа? Нүүдэлэн цогцохгүй. Миний шараа. Мм. Энэ талдаа гаргах Ямар муухай ааштай юм чи. Хөөрхөн дүүгээ. Сангийн шалгалт авах юм аа. За өстө утаамаа хиншүү хэрвсэл сайхан тавилаа. Тэг бөөн утаа үнэртсэн хүмүүс очих нэ. Түн үү? Өөх. Дөнгөж сая хөргөгчнөөс гаргаж ирсэн юм аа. Чи уух уу? Угаасаа би унаа. Аа тийм, харин чам тэр нь авчих гээд. Угаасаа би уух гээд хөргөгчнөөс гаргасан юм аа. Маги. Энэний батарей дуусчих юм шиг тий. За ямархуу байна? Хээр хонох. Гоё юм аа. Гэхдээ 2 хоног л гоё юм байна. 2 хоног л нэрээ яг гоё байгаад л яг уйдаад л буцан явбал тэгэл яг гоё таарах юм байна. Аймын бол хонохгүй уйдаад тах шиг лээ тий. Хэзээ харих юм ярих юм. Харин Миний охин харимаар байна уу? А? Бараг л. Яа, миний охиныг хараад байгаарай. Ами. Ами. Яа. Би Амиг улаан машин авна гэхээр нь аймар тийм улаан тэгээ лүк нь ингээ бүр хойшоо ингээ Жижигхэн машин гэж бодсон уу? Ингээ хойшоо бүр дэлгэгдчихдэг дээвэр нонгоодог тийм жижигхэн спорт тийм шиг машин байдаг штэ. Аа. Тийм машин юм байх гэсэн чинь улаан мөртлөө том машин гэсэн. Бүр бараг аавынхаас том машин. Тэ. Дээл өмсчихөөр хөхүүлэр жоох болсон юм. Наргалын энд ингэж байгаа дээр нь төмпөн тавиад дотор нь мах хийх юм бол янз юм болох байх тий. Ямдан шиг. Хонь гаргаад нөгөө нэг аргалын утаанд махаа загсаадаг шүү дээ. Тий. Тэр гоё тий. Тэр чинь тасархай болно шүү дээ. Дээр нь яа нэг юм байсан. 26 оны зуны аялал ийнхүү эхэллээ. Манай гэр бүлийн. Аль хэзээний эхэлсэн билүү? За майхан шууд эхлээд 2 хонож гин тий. Өнөөдөр сүүлийнх нь орой. За тэгээд тий энэ зун бол дахиж майхантай хонохгүй байх. Одоо ингээ маргааш мөрөн лүү очоод тэгээд цааш шатгал явна тий. За танд ч шиг манай нөхөрд энэ аялал ямар санагдаж байна? Үнэхээр адал явдалтай аялал байна өө. Хэцүү юм байна уу? Тэгээ юм болгонд л хэцүү юм байна, юм болгонд л гоё юм байна шүү дээ. За миний охинд энэ аялал ямар санагдаж байна? Гоё. За ингээд бариар юм. А жоохон хэцүү юм. За яриарай. Жоохон хэцүү юм нь ялаа аймар их байгаа болохоор сэний ялаа хар тас хар өнгөтэй болохоор шууд аймар холт холт юм. Хурлын урднаас тий өнөөдөр нөө усан дотор байна тоглосон шүү дээ, хилдэг ванн дотор ус хийгээд. Тэр гоё байсан уу эсвэл шавраар тоглоход гоё байсан уу? Хоёулаа л гоё байсан. Тийм үү? Тийм. Одоо дахиж ингэж тоглох юм уу? Маргааш эсвэл нөгөө далай дээр очихороо. Тийм. Ер нь л тоглоол ах юм уу тий? Аха. Сүүдэр ч аягүй чухал байгаа. Тийм ээ. Сүүдэр ч үнэхээр чухал юм байна гэдгийг би энэ аяллаас ойлголоо. Зүгээр тиймэрхүү аяллын хэрэгсэл янз янзын тиймэрхүү юмыг Чанартай. Тийм, ер нь бол кемпинг хэрэгслийг нөхөртөө даатгаад орхичмоор юм байна. Эхнэрүүд ерөөсөө оролцох хэрэг байхгүй байна. Ёстой үнэ. Одоо хэсэг сууж байгаад унтацгаая та. Хэсэг өөрчлөлт сууж байгаад. За ингээ аяллаа хоёр дахь өдөр ингээд энэхүү дууслаа. Ингээд унтацгаая да. За. Үрцэн хэдэн бол? Нана тавьчихгаа яар. Хоёр дахь өдрийн өглөө жоохон бороотой шиг байна тий. Тэгэхээр энэ хүүхэд аавтайгаа ирсэн. Энэ дараагийн охин. Энд хөөрхөн хүү байна. Энэ шөнө аймар халуун унаад би бүр 2 3 удаа босч гараад. Улаан хамралцсан байж таарсан. Хөөрхөн юм яриач. Балчхар шараа. Нэг оруулаад байгаа гэж сэрээ. Аа сэрсэн. Хөө миний нөө миний хөөхөн хүү сайхан амарсан уу? Ээж хүү юу? Ээж сайхан хүү юу? Тэр. Тэр. Миний охин сайхан амарсан уу? Шөнө халуудсан уу? Би аймар халуудсан шүү дээ. Хөө энэ гол унтахаар аймар шахалт юм билээ те. Харин ерөөсөө мэдэж болохгүй. За нааш нөх юм уу? Хүүгээ авч. За. Гадуурх норох юмнуудыг. За хоёр дахь өдрийн өглөөний хоол. Брокколитой лавша. За миний охин эндээ хийж байна. Шүлэг болж байна одоо нөгөө чи хүрчих үү. Одоохон одоо бараг боллоо. Бага хүүхэд унтсан нөхөр юмнуудаа ачиж байна. Одоо хоолоо идчихээд майхнаа хураагаад гадаа бүр юм бүрхэг болцсон. Яг л 2 хоносод нь яг болж тэгэхгүй байсан бол яг ингээ одоо бороо ороод жоохон сутрах байсан байна. За эхний хоол бэлэн болсон. Аавынх, хүүгийнх, охиных, ээжийнх.. Бага хүүхдийн бантан сэрэхээр нь хийнэ. Оо, бороо өстө орж өгч. Mrs. Sassy. Яа, бэ ав. Арай жоохон нэг нэгээр нь сар. Чулуунууд нь авчих уу? Ав ав, одоо чулууны хэрэг байх вэ? Нэг Тэр гур хар халбага. Энийг За, хорххон цэвэн хийх гээд чулуу халаагаад махаа хийц. Бараг болчихсон юм биш үү хайраа? Жоохон буцал. Одоо гурилаа болгоно өстой. Ер нь бол мах нь жоохон буцалсан юм шиг байна те. Ер нь бол болохын үед бол болчихсон болчихсон. Мм. Ямар гайхалтай болчих юм. Үу, бүр янз. Маслаа жоохон чааш. Ээжээ. Брокколигоо болих уу, мөд болохгүй юм болов уу? Гайгүй л үү ингэж ингэж. Алив чинь шумбалын цацлага яадаг. Одоо болоо мөн за. Бодлоо. Аа, энэ ч нэр хөлдөө лөө. За. Мөн ч гайгүй гэсэн юм болон бүр цааш нь арай ингэж гэж бодож шүү. Аймар халуун юм. Цорчихгүй гайгүй. Ёроол нь л цорчихгүй. За, манай аягаан цов. Нэр аягаан цов юм те. Юу вэ? Яасан? За, яадаг юм. Энэ алсан. Хутгаал үз. Жоохон буцлах байж тээ. За яа. За, чиний нуруунд дээрээс ус ороод ирээ. Жоохон буцлах. За яа, хутгачих бай. Наач маслаа болохоор. Тус юм уу? За болоо, одоо ээж нуруунд дээр яг асгалаа. Яг зүгээр авах юм. Баасан. Аа, тэгээ жоохон дарчих юм уу? За. Жоохон буцлах байж тээ. Энэ цавг нэг хөлбөм шүү. Тийм. Чи унтраач. Багшаа идэж байгаа. Энийг хийсэн чинь ямар амар чадсан бэ? Гоё. Энэ холбооны амт орсон. Тэгсэн мөртлөө цайг. Би бүр хийж идмээр санагдсан. За за. За, за. Мм. Хоёулаа ер нь идэж явахад нэр нэг санаа нэгд гоё гоё юм хийж гээд яваа. Оо, махан төсөөд авсан. Илээхэн гол байна. Чулуу байна. Чулуу байна. Хоолны хэрэгслүүд бүгд байна. Ийм газар хэрэглэх тийм ээ. За за. За, хоолоосоо эцэгээр одоо ингэсгээ явна шүү. За, зүгээрээ зүгээр. Халуун дээр нь ганц хоол идчихээрэй хүмүүсээ. Мм. Тэр авах уу? Би сахалтай арай сайн сах. Би ч гэсэн сайн шүү дээ. Харин хамаагүй сайн сах. Оо, манай энэ хог камеран дээр ингээ харагдчих. Юу болчих вэ? Энэ хүн мшигдэж байна. За, ингээд дараагийн спот Хатгал Art 88. Энэ ёстой гоё газар юм тий. Дараа жил эсвэл тэрний дараа жил гэхэд ирнэ. Ийм гоё газар. Энэ яа эсийг тэр доор ч бид нар ч яваагүй байх нэлээд удах байртай хүмүүс. Каракотой явуулсан уу? Өчигдөр нэлээд дуусан тий. Нөх юм. Спикер караоке микрофон өнтөрдөг ирсэн. Шиг болно шүү дээ. 12 хүртэл дууссан байхаа тий. Дууссан байхаа. Би тэгээ сонсож дотроо бараг аялж байгаа тэгээ унтсан. Ямар ямар дуу дуулж байна? Янз янзын дуу. Уул нь энэ ачааны юу их зүгээр юм байна. Цүнхүү. Тий. Бид нар сая 2 хоног энэ их булаг рашаанаас ууж 2 хоносон. Энд ерөөсөө яг ингэж би бол ирж байгаагүй айгүй гоё газар идэм юм. Ийм жижигхэн жижигхэн байшин байшин. Тэгээ рашаанаа хүмүүс ингээд ирдэг. Ингээ рашаанаа авчт юм байна. Манай хүн рашаан авах гээд явахаас өмнө нэг саваа дүүргээд рашаан авчий гээд. Рашаан авах гээд явцсан байна. Ами дараа жилийн жижигхэн жижигхэн байшингууд байгаа гурвалжин гурвалжин дээвэртэй. Энд байвал ямар санагдаж байна? Энд зөндөө юм найзууд идэм юм биш тараа энэ охидууд явж гин. Энд юм дэлгүүртэй. Тэгэл ийм газар байна. Айгүй гоё байгальтай байна. Тэгээ яг зам дагуу ч юм байна. Гэхдээ бид нар майхантай эндээс айгүй ойрхон хоносон болохоор шууд ирээл нэг хоёр өдрийнхөө рашааныг шууд зөөгөөд ууцсан. Ходоодных нь рашааныг дандаа авч утсан айгүй гоё зөөлхөн амттай юм билээ. Одоо элэгний рашаан нь авчирч байгаа. За тийш. Аав нар чинь хараа. Охоо. Элэг үү? Элэг үү ходоод уу? Ходоод. Аа за. Аа ийм хөөртэй. Хэвээ хөлөрцөн гэдэг шиг. Мм. Би одоо ийм хөл Өнөө өрөө ирж байгаа хүмүүс жоохон азгүй тий. Том дотоод яах юм. Цаг агаараа харсан байдаг тий. Ийш юм шиг бүр зураг шиг юм аа. Энэ ойр гэхдээ шарлаж исэн байна тий. Өчигдрийн нар мар бол аймар байсан. Атлын ачаагүй. Атлын ачаагүй. Миний хөөрхөн хүн унтчих. За. За. Аа нэг хэсгээ зогсож за. Сумын наадам дээр ирсэн хуушуур нь дуусчт юм байна. Их уул сумын төв. Аа үхэрнүүд хэвтчихэж. Сумын төв гоё байсан яриа. Гоё. Одоо аймар гоё санагдаад байдгийн. Би мартах. Эд нар лөө за хоёр давхар байшин харж гэнэ үү гэдэг. Аль нь ямар өнгөтэй вэ? Баахан хоёр давхар шүү дээ. Энэ Орифлэйм гэсэн энэ хоолны газар байдаг гэнэ. Ийшээ нэг автобус ирж зогсож хоолнд орж исэн санажлаа. Яг нэг иймэрхүү газар байсан. Би их уулыг нэг олон юутай санаад байх юм. Ванцтай. Зам Алдартай л гээд байсан юм байна. Алдартай газар мөн үү? Яаж би мартах билээ би хамт байсан өдөр бүрийг хамгийн үнэтэй тооцно хамгийн үнэтэй. Юу хайж байгаа? Хуушуур. Ямар? Гоё хуушуур. Хайрлаж чадахгүй. За энэ хөөрхөн хүүхэд 2 хоног усанд ороогүй хээрээр явсан. Аа. Өө ягана. Наад хүүхэд чинь хүзүүг хар даа. Хүзүү дотор нь гоё юм байна. Гоё юм аа. Аава. Өө. Голоо амсчлаа. За. За тэнцэхээ наагураа буугаараа. Яасан юм? Чадахгүй. Юу авчаа байна? Цай уу юу? Гүзээхээ. За бид гурав дөрвийг авъя. Нөхөр одоо хэдийг авах юм бол? Нөхөр хоёрыг авах юм болов уу? Энэ хоёр хүүхдийн нэг нэг надаа хоёрыг. За сумын хоолны газар ирсэн. Гоё хуушуур идье. Үгүй үгүй үгүй. Хараа. Хуушуур идье, хуушуур идье. Тийм. Хайр нь 30 хуушуурны дараа тэдэн хуушуурны дараа гэсэн үг. Харин бид нар чи ийм хуушурыг л хүйлээ аваад пэйсээр тавигдал байна. Тэгээд залбуураад надад чинь дөрөөгөө орж ирэх байхгүй. Гоё амттай хуушуур. Тэгээ бид нар бүтэхгүй юм байна гэж төв байгаа. Хөөе тэнцэхэ болиоч бит юм уу тийм. Миний хүү юм идэж байгаа юм уу? Та гурил хэлсэн дээ. Хүн гэсэндээ аман нүдлээ. Гурил бариулчихмаар юм шүү. Гарт нь. Тэр Зохимын их хуусан юм байдаг юм сайн тэр. Шогоо. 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 Айгүй тийм юм. Аа, юм идээд уугаад. Энэ өнгөч. За, мөрөнгийн төвийн пост. Энэ өнгөч. Мэдэхгүй, ар талын мөнгөөс л байх. Нэ яасан их машинтай байна тий. Үгүй. Мөрөнгийнхэн гараад байна уу? За, мөрөнгийн хаалга. Өвөөгийнхөө гэр рүү очих чинь ямар санагдаж байна? Ай. Эзэн энэ одоо би. Энэ бүх тэсвэр нь алдаа, тэвчээр нь алдаа. Аа, одоо. Эндээ бол экспо. Өглөө болохоор битүү байх тийм. Тэгээд энэ гол. Мөрөнгийн гудамжнууд ийм гоё өргөн тий. Мангар өргөн шүү дээ. Өргөн, тэгээ цэвэрхэн цэцтэй ойлгомжтой гоё шүү. За, ирчлээ, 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 ирчлээ. Тэр өвөө нь гадаа хоол хийж байна. Тэр өвөө нь гадаа хоол хийж байна тэр. Тэр. За, за. За, нөөс. За. Йоо, за энэ хүүхдийг аваараа. За, нөөс. Ой, миний хүү галиг. Өвөөгөө таньж гэнэ үү?